битээ гаргав. Самбодондын цэрэн дорж гэдэг хүн Богд хаан Тунгал улсын сүүлчийн дахиад та над руу хараад энэ камер руу хар. Над руу харсан ч болно шүү дээ. Самбодондын цэрэн дорж гэж энэ хүн Манчир хотын одоо Богд хаан Монгол улсын үеийн сүүлчийнхэн дөр энэ хүн бол Монголын бурхан шишний соёлд ихэхэн одоо хувь нэмэр оруулсан ийм одоо түүхтэй лам төрийн зүтгэлтэн. За энэ хүн Богд хаан Монгол улсын үед зүүн хязгаарын цэргийг захирч одоо зүүн хязгаарыг тохируулах үйл ажиллагаанд бас цэрэг захирч явж байсан. Монгол улсын одоо сүүлчийн ерөнхий сайдаар ажиллаж байсан ийм одоо төрийн зүтгэлтийн шашны зүтгэлтний эс гадна. За ийм хүн байна. Энэ хүний болно. хаал тийм үү? You understand? Yeah. So second take inside. So the introduction where he tells who he is, what's his relationship to Buddhism. Одоо танилцуулгая. Одоо нөгөө бурхан шашны одоо юу те та өөрөө яаж холбогдож одоо энэ талаас янз бүрийн юм хийж ирсэн. Яг юунаас болоод ямар шалтгаанаар тэр үе чинь бас социализмын үе байсан. За би өөрийгөө танилцуулчаад тэгээд тийм. За намайг Шагдар сүрэнгийн Цэрэндоо гэдэг би энэ Төв аймгийн Борон дөр сумын нутаг Шаргаан хөндийн урд арын нарт хэмээх газар төрсөн юм багамаа. Тэгэхээр би бурхан шишний энэ үйл ажиллагаатай яаж холбогддог гэвэл нэгдүгээрт миний төрсөн эцэг Мандал гэдэг хүн гандан нэгшлэн хийдэд хурж байсан гавж лам. Энэ тэгээд улс төрийн хил эсрэгт хилмигдэж баригдсан ийм лам байна. Дараагийн нэг зүйл бол миний ээжийн одоо эхийнхэн төрсөн ах Монголын бурхан шишний одоо их том зүтгэлтэн байсан. Богжовцондон нутагтын шашны хэргийг одоо гардан эрхэлж байсан хүрээний хамб номонхон номч цорж эрдэн мэргэн бандит хотогт Пунцаг гэж одоо ийм алдартай төрийн зүтгэлтэн 1911 оны үндэсний эрх чөлөөний хөдөлгөөнд лам нараа оройлон одоо удирдах лам нарынхаа үйл ажиллагааг зохицуулж ингэж одоо ажилласан ийм одоо том зүтгэлтэн байдаг. Манжийн Сандоо амбан гэж одоо хүрээнд байсан амбантай яс цаан заргалдаж Бээжинд одоо зарга мэдүүлж ингэж тэмцэж байсан ийм тэмцэгч хүн байдаг. Тэгээд эцэг дээдс маань одоо бурхны шашныг шүтэж ингэж одоо ирсэн учраас 1980-аад оноос энэ нутгийнхаа одоо энэ сайхан хийд, Манчрын хийд гэж ямар янзын ийм одоо газар байсан юм, ямар хичнээн одоо лам хурдаг, ямар одоо буян номын үйл ажиллагаа явуулдаг газар байсан бэ гэдгийг одоо судалж эхэлсэн. Тэгээд Манчрын хийд бол Монголын бурхан шишний одоо томоохон төвийн одоо яхахгүй нэг 1748 9 оноос үйл ажиллагаа нь одоо жигдэрсэн 300 гаруй лам хурдаг ийм одоо хийд байсан байна. За энэ хийд бол нэлээд одоо баян нэг талаар нөгөө талаар ном мэрдвийн одоо томоохон уурхай байжээ гэдэг нь тэнд одоо залгдсан олон сайхан бурхан дахил нөгөө талаар номын их мундаг одоо сангуудтай байсан. Одоо ганжуур данжуур гэдэг бурхны шишний одоо том хөлгөн судрууд тийг одоо тэнд уншиддаг одоо тэр номонд
заагдсан одоо олон шашны зан үйлүүдийг хийдэг юм газар байж. За өөр нэг одоо чухал зүйл Манчир хотогт царин дорж байгаа үед алтан мөнгөн хуудсан дээр алтаар бичсэн сандуинжууд дорж явдаг гэж одоо сайхан судрыг энэ Манчирын хийдийн уран дархан давг гэдэг хүн толгойлоод олон урчуул одоо бүтээсэн. Энэ судар улсын номын санд одоо хадгалагдаж байдаг. Маш үнэтэй ховор ийм одоо сайхан судар 50 хэдэн килограммын жинтэй мөнгөн хуудсан дээр алтаар одоо тавайлгаж өчээд тэгээд сум модоор жаазалж ингэж хийсэн одоо судар байдаг. Тэгээд энэ жишээгээр ингээд үзэхэд бол нэлээд тийм баян өргөн ийм сайхан хийд байсан гэдэг нь одоо тодорхой. Зүгээр одоо та бүхэн түрүү харсан тэр одоо олон лам нараа хоолдог тогооноос өсүүлээд 150 лангийн одоо мөнгөн сарн дээр одоо эдээ шүүс тавьж ингэж одоо ясалдаг байжээ энэ хийд. Тэгээд 1937 оны өвөл одоо Монгол улсын дотоод явдлын яамны тусгай төлөөлөгчд ирж Манчирын хийдэд хурж байсан лам нарыг нэг шин одоо бүгдийг нэг ламын хашаанд одоо цуглуулад тэгээд тэндээс 53 ламыг одоо барьж 2 машинд ачаад ингээд явсан байдаг. Тэгээд одоо хөрөнгө юмын бол одоо улс тэгж засаг төрөөс тусгайлан одоо комиссиум гаргаад ингээд хураагаад ингээд одоо боснуулсан. Тэгээд энэс хойш үйл ажиллагаа одоо зогсож тэгээд одоо ардчилсан өөрчлөлт шинжилт эхэлсэн одоо 1990 онд хуучин энэ хийдийн лам нарын одоо цөөхөн үлдсэн хүмүүс санаа оноо нийлж аймгийн хурал аймгийн захиргаанд зохих одоо өргөдөл юмаа гаргаад тэгээд анх одоо тэр хийдийнхэн туурин дээр хурлынхаа үйл ажиллагааг эхлээд Дашчаан хурлын хурал одоо сэргсэн. Тэгээд энэ хурал сэргээд одоо энэ 100 мод голын зүүн талд дуган барьж байгуулад одоо хурлынхаа үйл ажиллагааг тогтмол явуулж байна. За нэг тэр дараагийн нэг хэлэх ёстой зүйл бол Манчир хотын одоо шин дүр тодороод энэ тхийг улсад энэ шашны боловсрол эзэмшгээр одоо сурч байгаа. Тэгэхээр одоо Манчир хотын хийдийн шашин номын үйл ажиллагаа бол одоо ёсороо явагдана гэж ингэж ойлгож болох юм да. He talked too much. Yeah. About What did he say? Тийм юмнууд ярьчлаа. та өөр таныг би өөрийгөө танилцуулчих гэсэн чи та дахиад хийдээ яриад байна шүү Hiid. So what did he talk about? About history. What did he talk about himself? Яриагүй юмнууд ярьлаа. Buddhism. Хэлмэдлийн юм ярьж. Because he follows his father and his grandmother's хэлмэгдүүлэлтэй юм ярьж. Тий ярьчлаа та тэгэхээр таныг жоохон тэнд хэлээгүй. таслалтай яриулах гэсэн байна. Тэгэхээр таныг танилцуулаад тэгвэл дараа нь ахаад техник өөр юм яриулах гэсэн байхгүй. Тэгсэн чи таныг зогсоож чаддаггүй би. Юугаар яаж болж шүү дээ. Одоо монтаж таслаад. Тийм болно л доо. Тийм. So when you need to make a montage, you can just cut. Of course, but did he? He follows, his grants because Durskugger goldsor big monk have been the past year, so he follows two guys. Yeah. So all his grandpa. Okay. And did he? So he
start to learn about the history of this temple in 1980. So also he talked about about 53 monks. They come, the KGB, right? Like from Mongolia, they took 53 monks in 1937. Mm-hmm. That was when the Russians came the same year. Yeah, but I think the guys followed the Russians. So the Russians told them. Yeah, I think like that. So from that year, and the temple, temple just stopped, and now it's like that. He said like that. So in 1990 was in Mongolia Democratic Revolution. So after that, there's some people who come from here. The local people, they built that wooden museum about the history of that temple, something. He talked like that. Okay. So I think it's too long. Of course, I mean it's everything. I think did he say the same thing earlier when we were walking in the temple? Та тэнд бол яриаггүй шүү дээ, сая болов. Тэнд яриаггүй юм дээ. No. He said something else there. No. Тэнд ярьсан. Яг тэнд ярьсан юунаас бол таны нөгөө нэг 1700 хэдэн оны гэсэн тэр нэг юмнууд л орж ирж байна. Өөр юм бол. Тий. За яг тэр бол яг. So he said. Ингээл одоо болно доор. He said he just little bit talk when that temple built. Okay. Like 1070. And he also talked how it was this so now is one guy learning in India. So he's to continue follow his thing. So he just learning the Buddhist thing from India. So he said they have 100 trees. I told you this place's name is 100 trees, right? So there's the have. Тэнд одоо дугуйн гэхээр бас нэг сүм байна гэсэн үг үү те тэр 100 модны тэнд. Тий. Нэг сүм. Хашаатай тэгээд улам нар урддаг. Okay, so there's the have monks. So they reading every day the book, like Buddhist book, so helping people. Одоо 100 мод чи инүүхэнд байгаа шүү дээ уг нь бол. Тий. So there's they have 100 trees. So near 100 trees they built another little temple. So they doing like normal team helping people. Yeah. So I think we have to go there is best to see make something. Okay. So the guy when finish the school in India, the guy gonna come here work. Okay. Did he talk about how it was destroyed? Who did it? Did he explain that? Та тэгээд нөгөө нэг хин одоо энэ сүмийг устгасан талаараа нэг хөлтөө хэлсэн шүү дээ. Оросын зааварчилгаагаар ер нь бол тиймэрхүү шүү дээ 1937 он гэдэг. Тэр чил яг Оросууд яг яаж ирсэн юу? 37 оны өвлийн боллоо. Inventor of 1937. So by the cage. Yeah, Mongolian like cage. Манчир утгадаг буудсны харин хэлээг баг. Тийм үү. So he said when shoot the Manchur, he didn't say nothing. Okay, so then we can do one last thing where he explains all the bad things, like that the temple was destroyed, monks were shot, Buddhism was killed. That he can explain this. Одоо та нэг иймэрхүү юм ярьж хуул гэж байна. Одоо нөгөө нэг
энэ сүмийг зогсоогоод тэгээд лам нарын буудаад тийм ээ. Тэгээд тэгсэн талаар нэг жоохон яриад өгөө. Тэгээд хиний зааварчилгаагаар яасан хийсэн гэж та өөр мэдж байгаа л үү тийм ээ. Тэгээд хамгийн сүүлд та тэр нөгөө манчир урхны хэдэн онд яаж буудсан хэн буудсан. Тэрний хэлээ. Манчир утгатай. Манчир утгатай. Нөгөө тэгээд яг одоо та тэр 1937 он гэдгээс эхэлж 37 оны үйл. Тэгээ Монголын дотоод хэргийн яамнаас долоо. Тий. Окей. (1937) онд лам нарын барьж аваачаад буудахын буудаад 10 жилээр яллахын яллаад ингэсэн үйл явдал бол цаанаа ямар учир шалтгаантай гэвэл зөвлөлт Оросын геополитикийн бодлоготой холбоотой. Энэ үед бол одоо дарангуйлагч Сталин Монголын одоо удирдагч Чой улсын одоо өөрийн гар хурууны үзүүр болгож ашиглаж байсан нэг талаар, нөгөө талаар зөвлөлт Оросын одоо сургагчид ажиллаж тэднүүдийн одоо зааварчилгаар Монгол улсын дотоод явдлын яам энэ их улс төрийн хэлс хэрэгт хэлмэгдүүлэх үйл ажиллагааг зохион байгуулж ингэж ажилласан ийм одоо харамсалтай хэрэг болсон. Энд бол одоо Монголын лам нар ихэнх нь хэлмэгдсэн цэргийн зүтгэлтнүүд, тайж нар, за тэгээд төрийн албан хаагчид хүртэл одоо хэлмэгдсэн. Энд одоо 30-аад мянган хүн одоо хэлмэгдэж энэ хэлс хэрэгт орж одоо зовж дарчилж зарим нь олонх нь буудуулж ингэж одоо хохирсон байдаг. Богдхаанд Монгол улсын сүүлчийн ерөнхий сайдаар ажиллаж байсан манчир утга цэрэн доржийг мөн одоо улс төрийн хэлс хэрэгээр барьж аваачаад буудаж хороосон ийм одоо гонигт түүх бол энэ манчир утгын хийд тасчин хорлон хуралтай одоо холбогддог юм аа. Оросд авч чадсан юм шүү дээ. Энд манчир утгыг Оросд авч чадсан юм уу? Энд. So explain everything? Yeah. So Орос орсон, дотоод яам орсон, Сталин орсон, Чой улсын орсон. So you know the Choi Balsan, he was chosen to you with the Mongolia Ерөнхий сайд Prime Minister of Mongolia. who? When was Монголын бүгдээ Stalin- талбан тушаалыг бүгдээр ингэ авч ирсэн. Чой Монгол болсон. улсын ерөнхий сайд. So he follows Stalin, you know. So that's why he sent some guys and they catched monks and other people, you know, so shoot over 30,000 good people has been shoot, killed, sent another place in prison for 10 years, something, you know, did like that. So he talk all he knows. Anything done? Yes. So on his computer, does he have pictures of the things he talked about? Таны одоо компьютерт энэ тухайн энэ зургууд бол байгаа юм байна тий. Бага одоо би тэгээд нэг сайн олохгүй л байна л да одоохондоо. Зүгээр юу ягаад та хоёрыг яваад ирсний дараагаар бол би интернет